За менежмент бүлгийн бичлэг M4 гэдэг бичлэгийг оруулж байна. За өнөөдөр биднээс compound interest гэдэг сэдвээр эхлээд ярилцах болно. За compound interest гэхлээр хүүгийн хүү гэсэн тийм ойлголт гарч иж яригадаад байна тийм ээ. Хүүгийн хүү. За үнийг миний мэдж байгаагаар бол ямар ч байсан Монголд хас банк хийдэг. Хүн банкнд мөнгө хадгалуулдаг, хүүгээр ашиг олдог. Тэр олсон ашгийг хадгаламжинд нэмээд тэрнээс нь бас хүү бодож явдаг. За харин Forex бол ашигын ашиг гэвэл илүү зохих юм уу? Эсвэл одоо нэмүү ашиг гэх юм уу? Ямар ч байсан биднээс бол арилжаа хийж байгаа хүмүүс маань ашиг юугаар олдгоо гэхээр ямар ч байсан хүүгээр бол олдгоо тийм ээ. Тэгэхээр одоо ашигын ашиг гэх юм уу? Ашигаас олсон ашиг гэх юм уу? За ямар ч байсан өөрөөр нэрлэгдэх баха гэдэг нь ойлгомжтой. Зүгээр ашигын ашиг гэсэн ч болох байх. За энэ маань бол юуг ярьж байгаа вэ гэхээр бид эхлээд $1000 байсан гэж бодъё. 10% ашиг олсон гэдэг маань $100. Тэгээд дараагийн одоо цикл эхлэхдээ 110-аар эхэлж байгаа тийм. Тэгээд дахиад 10% ашиг олсон гэвэл 110 гэдэг ингээ өсөж байгаа байхгүй. Тэгэхээр энэ 1100 дотор биднээсийн анх хийсэн 1000 маань байгаа. Мөн олсон ашиг 100 маань байгаа гэсэн. За ингээд цаашаа давтагтаад ингээд явхаар нэмэлт юм өсөлтүүд бол дөрөвт хордон одоо гарч байгаа. Энэ бол Forex trade хийж байгаа хүмүүс дансаа бас өсөх тэр хурдцыг нэмэгдүүлэхэд одоо хэрэгэлдэг хамгийн гол арга байгаа. Тийм учраас бид өнөөдөр энэ тухай ярьж байгаа юм. За бид тодорхой хувийн ашиг хийсэн бол яах вэ гэж байгаа. За номон дээр бол би бичижсэн тэ 4 жилийн өмнө болж штэ одоогоос 50% гэдэг хувааж авах хэрэгтэй гэдэг. Тэгэхээр тодорхой хэсгийг нь банк руугаа тат гэж байгаа. 50% ч юм уу. Энэ бол миний зүгээр санал болгож байгаа хувь шүү дээ. 50% ч юм уу. Тодорхой хэсгийг банк руугаа тат гэж байгаа. За яагаад гэхээр хэрвээ та бүхэн банкны юм уу санхүүгийн талын ямар нэг мэдлэгтэй бол тийм балансын гадуур гэж данс байдаг гэдгийг мэдчихэж байгаа бах те. Тийм балансын гадуур гэж нэг үгээр хэлбэл мөнгө мөртлөө нэг тийм амгүй мөнгө гэсэн үг өхмөл. Тэгэхээр биднээсийн Forex брокерт данс нээгээд тэнд байршуулсан мөнгө маань ийм өхмөл мөнгө болж хуурдаг. Жишээлх юм бол танаас FXCM broker дээр би ийм данстай ийм мөнгөтэйгээд тэрийг харуулад марууж авч идэх гээд оролдолтой бүрдэхгүй шүү дээ. Тэгэхээр тэр маань мөнгө гэхэд бас хэцүү. Тэгэхээр хизээ тэр маань мөнгө болохгүй гэхээр банк руугаа татсан хон чинь мөнгө болно. Банк руугаа татчаад карт руугаа хийчихэд тэгээд очиж марууж авах болно тийм ээ. За нэг юм ойлгож байгаа. Хоёрдугаарт нь бол брокерийн дансанд байгаа мөнгө гэдэг маань ямар нэг хэмжээгээр рискт орол байгаад байгаа шүү тийм ээ. Тэрийг бол мартаж болохгүй. Нэг өглөө бослоо брокершин дампуурсан гэсэн байвал яах вэ? Эсвэл сэтгэлгээ бүлэгт ярьжсэн арилжаа хийж болохгүй нөхцлүүдэд өөрөө арилжаа хийгээд буруу үйлдэл гаргасан байж болно. Санамсаргүйгээр ялангуяа хордон шивдэг хүмүүс чинь тоомоо андуурч шивээд буруу лотоор том арилжаа нээсэн байж болно. Янз бүрийн байдлаар аюул гарч болзошгүй. Тэгэхээр рискт ор байгаа гэдэг нь тодорхой. Тэгэхээр тэр рискт ор байгаа мөнгийг банк руугаа татаад тэгээд дээр нь амь оруулаад тэгээд дээр нь миний одоо 3 дахьт нь миний хэлэх
санаа үл юу гэхээр биднээс яах гэж forex арилжаа хийж байгаа юм бэ гэдэг асуулт байгаа юм тий. Тэр чинь бол нэг том амьгуу данстай байх чигээгүй шүү дээ тий. Биднээс сар болгон тодорхой хэмжээний орлоготой амьдрал авахтай тодорхой хэмжээний нэмэртэй тодорхой зорилгынхоо төлөө зорилгоо биелүүлэхийн төлөө явж байгаа. Тийм учраас сар болгон тодорхой хэсгийг татаж мөнгө амь оруулж амьдрал авахтай хэрэгжилж гэж явах нь зохилтой гэж. За дараагийн хэсэг нь болохоор өнөөдөр ярьж байгаа сэдвтэй холбоотой тодорхой хэсгийг нэмэлт ашиг олох зорилгоор дансаа зузаатах. Өөрөөр хэлбэл compounding хийх гэсэн үг. Тэгжээж дараагийн сард тэрний арай илүү ашиг олно. Тэгжээ дараагийн сард арай илүү ашиг олно ч гэдэм бол. За ингээд явна гэсэн үг. Нэг осондоо ашигынхаа тодорхой хэсгийг аваад идчихлээ. Тодорхой хэсгийг нь бизнесээ өргөжүүлээд байна гэсэн үг. За Альберт Эйнштейн гэдэг хүний хэлсэн алдартай үгүүдийн нэг нь шүү дээ. Compound interest is the eighth wonder of the world. He who understands it earns it. He who doesn't pays it. Тэгэхээр одоо за хүүгийн хүү гэдэг хэрэл явчих тий. Хүүгийн хүү бол дэлхийн 8 дахь гайхамшиг юм аа гэж. Хин энийг ойлгодгоо тэр ашиг олдог, хин ойлгодгоо тэр төлдөг гэсэн. Альберт Эйнштейний энэ алдартай үг байна. За энэ зураг бол зүгээр одоо энэ compounding-гүй явж байгаа энэ улаан байгаа юм тий. Compound interest нэмээд явж байгаа өсөлт нь энэ. Тэгэхээр энэ хоёр өсөлтийн зөрүүг харуулсан зүгээр скриншот би олсон. Тэгэхээр энэ бол compound хийж явна гэдэг бол дансны өсөлтийг хурцгаж өгдөг хүчин зүйл. За энэ мөн л адилхан санааг илэрхийлсэн зураг байна. За энэ compounding-ийн тухай өнөөдөр ярьж эхэлж байгаа юм уу гэвэл үгүй. Би менежментийн хамгийн ихний хичээлдэр хэлжсэн менежмент бүлгийн хичээлийг энэ хүснэгтнээс хэлье гэдэг Excel файлаас хэлье гэж ярьжсэн. Тэн дээр энэ маань байж исэн. Жишээ нь энд биднээс $2000 эхлээд 30% өсөлт хийгээд 600 болсон, 50% 300-ийн авсан, 300-аар нь дансаа зузаатгсан тий. Дараагийн сар 2300-тай эхэлж байгаа байхгүй. Энэ маань л энэ өнөөдрийн ярьж байгаа compound маань байсан. За одоо хэдүүлээ энэ хүснэгт рүүгээ эргэж очиод ганц хоёр зүйлийг би та бүхэнд сонирхуулъя. За энэ үеч нөгөө хүснэгт маань тий. За одоо жишээлх юм бол биднээс энэ сард авч байгаа энэ хувиа дандаа 100 болгоч. Тэгэхээр ямар зураг харах нөө гэдгийг. За бүгд дээр 100 болчлаа тий. За одоо өөрөөр хэлбэл биднээс 30% ашиг хийгээл тэр ашигаа 100% татаад байна гэсэн үг тий. Муугүй тий. Бас гайхалтай. Сар болгон $600 цалин авчин. За ингээд дүгнээд үзэх юм бол жилдээ 7200. 7200. За дансны маань ихний үлдэгдэл 2000. За дансны маань үлдэгдэл 2000 тий. Эхэнд эцэст адилхан. За эцсийн үлдэгдэл 2000 байна. За энэ тохиолдолд одоо юу гэж хэлэх вэ? За вау гэж хэлье. Тийм ээ. $2000 хэлсэн бүтэн жил арилжаа хийсэн. Энэ жилийн хугацаанд 7200 таталт авсан. Оны эцэст $2000 байгаа. Муугүй сайн байна. За энэ бол яг юу явчихж байгаа юм гэхээр compounding-гүй явчихж байгаа. Ямар ч одоо бид нэмж хөрөнгө оруулаагүй тийм энд багнанд ямар ч хөрөнгө оруулаагүй.
эцэстээ 2000-тай, нийтдээ 7200 татцсан. Бид бол зөвхөн 30% хүүтэй хадгалуулаад тэр хүүгээ 100% аваад яваад гэсэн үг тий. Адилхан болчихж байгаа тий. За ингээд энэ бол compounding байхгүйгээр энийг хийж байгаа. За дараагийнх нь жилийг харъя. Мөн л 12 сар. Жилийн эхэнд 2000 байсан. Энэ удаа биднээс 50%-ийг татаад 50%-ийг compounding буцаад дансандаа үлдээгээд исэн тийм ээ. За жилийн эцэст 9548 болж байна. За жилийн хугацаанд 8208 болж байна. За одоо энд бас нэг үг хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэгвэл дэ юу гэж хэлэх вэ? Одоо тэгвэл ингэж хэлээ да тий. Ингэж хэлээ да тийм ээ. За ингээл зөрөг тавхан харчиж байгаа бах тий. Үнэхээр энэ compounding гэдгийг хийх ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг. Тэгэхээр энэ маань энэ хүснэгт дээр маань байсан. За одоо энийг бид тэгээ яаж хийх юм бэ гэдгийг. За энэ хүснэгтийг бол тааран таньж байгаа тийм нөө volume тооцох хүснэгт тийм. За жишээлх юм бол би $1000 дансныхаа 2%-ийг хэсгэллээ. $20 18 pip-тэй. Миний volume 0.11. За энэ маань одоо энд ороо хийж байна тий. 18 гэдэг. Одоо ингээд би биш буруу гацрын дээдл нөхгүй энэ ч тий. 18. Тэгэд 2% риск авсан $20. $20-ын риск, $20-ын ашигын төлөө. Нэг авч одоо volume ингээд тооцоод орчиж байгаа. За энэ дээр энэ доотлын хүснэгтийг би тайлбарлаа хийжсэн. Энэ хүснэгтийг зүгээр тусдан дастаж ирээл тавьчихсан. За ямар нэг өөрчлөлт байхгүй энэ бол. Ганцхан өөрчлөлт байгаа. Тэр нь би зүгээр спиридийг хассан байна. Томьёо яг адилхан. За энэ дээр энэ бол одоо миний өөрийн хийж байгаа зүйл. Жишээ нь stop loss нэмжээг бол би нэг 10 pip-нээс 50 pip-ийн дотор. За $2000 доллартай. За $1000 шүү дээ. Зүгээр л энэ бол энэ хүснэгтийг хэдэн доллараар дансны үлдэгдэлтэй эхлэх вэ гэдэг асуудал. За жишээ нь биднээс дансандаа $1000 байсан. Энэ хүснэгтээ биднээс дансандаа 1000-аар эхэлсэн тий. Танаас энэ хүснэгтэн дээрээс тавьж болно шүү дээ 1000. Энд чинь яг адилхан биш л яатсан байгаа. Тусданд гаргацсан байгаа болохоос яг адилхан тий. За ингээд би $1000 дансны үлдэгдэлтэй байхдаа би 10 pip-ний stop loss байхад миний volume 0.2 байжээ гэж. За тэгвэл арилжаа хийгээд явлаа. Дараагийн сар нь 2300 боллоо гэж бодъё тийм ээ. За одоо нөгөөдхөө юу гэдгийг 1150 болсон. 1150 болцоо. За тэгвэл би энэ volume-а 10 pip-ний мөн л 10 pip-ний stop loss аваад миний volume 0.23 болж өөрчлөгдөж чинь тий. Тэгэхээр ингэж дансныхаа эхний үлдэгдлийг энэ томьёон дээрээ өөрчилж тавих замаар л биднээс энэ volume тооцоол тавиад яваад байгаа байхгүй юу. Мөн л адилхан 2% рискэлж байгаа тий. Гэтэ 1000-ын 2% маань 20 1150-ийнх маань 23. Тэгээ арай ихийг рисклэн. Тэгээ биднээс нэгээр арилжаа хийж яана гэвэл арай их рисклэл арай ихийг л олоод яваад байна гэсэн. Дараагийн сар. За харин энэ дансныхаа үлдэгдлийг ингэж сольж тавихаа бол харин хизээ тавьж болох вэ гэдэг дээр хэд хэдэн хувилбар байж болно. Сард нэг удаа тавьж болно. Тэгээд жишээлх юм бол сард нэг удаа.
Тэгэхээр энэ сарыг дуустал данс чинь хичнээн өсөлттэй байсан ч гэсэн 2000-аараа тооцож явсаар аваад дараагийн сар дээрээ үлдэгдлээ солиод тавьж болно. Эсвэл сард 2 удаа бас тавьж болдог тал бий. Сар эхэллээ 2-7 хоног арилжаа хийснийхаа дараа 3 дахь 7 хоногийн эхлэхийн өмнө шинэ үлдэгдлээ очиж зоочих нь шүү дээ. Өссөн хэмжээний үлдэгдлээ очиж зоочж болно. Тэгээд волюмаа тооцоод ингэ явж болно. Тийм бол бас арай хурдан арай илүү өсөлтийг бас өгнө. За ингээд паундинга тооцоод явах юм бол бид бас дансныхаа өсөлтийг ордовчлох ийм арга байгаа юм. За нөгөө талдаа бол. За энэ бол яг тэгэл өслөө сайхан байна өсөлттэй явж байна. Данс унж болно шүү дээ, тий. Данс унвал мөн л унсан үлдэгдлээ аваач тавиал. Мөн л унсан үлдэгдлээ аваач тавиал да хэд болтгийг 950 болтгийг юм уу, тий. Тэгвэл 2% гэдэг маань $19 байх юм байна гэж цаашаа явах хэрэгтэй. Энэ дээр яг зарим нэг хүн бол тэгж бодож бол магадгүй. Яагаад гэвэл данс унсан юм чинь хурдан нөхөж буцаж босхын тулд биднээс энэ рисклэх хувь хэмжээгээ хэвээр нь барина гэсэн тийм үзэл бодолтой хүмүүс бас байдаг. Тэгэх юм бол улам том уналт руу орж болцсохгүй байдаг. Тэрнээс болгоомжлох хэрэгтэй. Ер нь бол унах тал руу ярихад бол биднээс энэ өмнө үзчихсэн тийм ээ. Draw down гэдэг үзчихсэн тийм. Биднээс draw down-да тулж зогсоол тэгэл биднээс юу болохгүй нэ гэдэг юм одоо шүүж ярих хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхээр данс дээшээ явж ивэл компаундинга хий, данс доошоо явал draw down-да тулаад зогс. Тэгээд юу болохгүй нэ гэдэг юмыг бодож олох хэрэгтэй гэж. За, ийм сэдв. За дараагийн өнөөдөр ярих сэдв болвол бас менежмент бүлэгт заавал хөндөж ярих хэрэгтэй ийм нэг сэдв байгаа. Энэ бол арилжааны нэг өдрийн лимитүүд. Энийг бол харин би нэлээд товчлчлаа. За биднээс арилжаа хийгээ сууж байна. Нэг сард арилжааны 20 өдөр байдаг юм аа. За 20 өдрөнд нь биднээс арилжаа хийнэ гэж төлөвлөхгүй тий. Биднээс зөх хэмжээгээр 2 юм уу 3 өдөр сонгогдсон байгаа тий. Тэгээд тэр өдөртөл арилжаа хийх бодох хэрэгтэй. Ажил алуу юм а зохицуулаад тэгэхээр биднээс арилжаа хийх өдөр бол 7 хоногт 3 ч юм уу. За тиймэрхүү байх болно. За тэр өдрүүддээ нэг өдөрт арилжаа хийх тоог бол нэг 4 хүртэл хэмжээнд л барих хэрэгтэй. Бид ийм хөснөгт гаргаад тэгээд энд ярьжсэн сонж байгаа бах тий. Тэгэхээр 7 хоногт 3 өдөр арилжаа хий, өдөрт 4 арилжааг л хий гэх юм уу. Тэгэхээр яагаад тийм лимит өөртөө тавьж өгч байна вэ гэвэл бас энэ арилжааныхаа тоог энтерг биднээс чинь хөснөгтөнд оруулаад төлөвлөсөн байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд тэр төлөвлөгөөг баримтлаад ерөнхийдөө явна гэдэг маань бол тэгэл бас нөгөө өөрийгөө захирах сахлагатай сэтгэл зүгээ барих нөгөө айц шунлыг хязгаарлах гэл ингээл бүх юмтай бас уялдаад явчих нь. Тийм учраас бид бас эндээ өөрсдөө ингээд бариулж сурах хэрэгтэй л дээ. Тэрнээс өдөр 4 арилжаа хийцэн ч гэсэн л тэгэл өшөө ямар боломж гарах нь үгээл суугаад иж болохгүй л дээ. Өдөрт биднээс ажилдаа явах цагийн хуурт идэж шүү дээ. Өглөө 8-д эхэлсэн, орой 5-д таарна ч юм уу. Тэрнтэй яг адилхан биднээс арилжаа хийхдээ тэдд эхэлсэн, тэд дуусна. Өнөөдөр эндээс тэр хүртэл хийгээд дуусна гэдэг ажил дээрээ төлөвлөдөг бол өнөөдөр биднээс ийм хийгээд дуусна. Ингээд 4 арилжаа хийсэн бол дуусна. Тэр өдрийн ажил дууслаа гэсэн. За дараагийнх нь болохоор нэг зэрэг нээлттэй байх арилжааны тоо гэж байгаа. Энэ бол нэг 3-аас 4. За 4 гэдэг маань бол лимит байгаа. За 3, 4 тий. Энээс дээш бол байж болохгүй. За нэг удаагийн арилжаанд дансныхаа 2% риск авнаа гэж үзвэл 4 арилжаа нээлттэй гэдэг чинь бол 8% риск гэсэн үг тий. Тэгэхээр энэ бол өндөр риск. Тэгэхээр менежментийн маань суур юу гэдэг биднүүсийн данс
Дансанд байгаа мөнгийг биднээс хамгаалах юмыг л үзээд байгаа шүү дээ. Тэндэл ялуулах хүнд цохилт, хүнд дарамт учруулахгүй байх гэдэг талаас нь яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дөрвөн арилжаа нээлттэй байна гэдэг бол 8% хэсэг. Энэ бол өндөр хэсэг. Ялангуяа энэ дөрвөн арилжаа чинь дөрүүлээ цогтой явдаг ханшууд дээр байгаа бол бүр хэсэгтэй гэсэн үг. Ягаад гэвэл зах зээлд ямар нэгэн болоод ханш эсрэгээ чиний эсрэг ирэхэд энэ дөрвөн арилжаа дөрүүлээ стоп лосс очиж авах магадлал өндөртэй гэсэн тооцогдох нь шүү дээ, тий. За. Тэгэхээр биднээс нэг зэрэг 3-4 арилжаа. Ер нь 3 арилжаа нээлттэй болвол цаашаа өшөө арилжааны оролт харах биш, харин нээлттэй арилжаануудаа сайн маллах тал дээр илүү анхаарах хэрэгтэй. Дараагийнх нь. За 2-3 дараалсан хожил бол тэр өдрийн ажлыг дуусгах гэж байна. 2-3 дараалсан хожил авсан бол тэр өдрийн ажил дууссан шүү. За яа. Маргааш илүү сайхан настрынтэй эхлээрэй. Дахиад юу байна гэж битгий хараа суугаад байгаа. Яагаад гэвэл дараачих дээр чи ерөнхийдөө алдад таарна. За дараагийн дугаарт нь 2-3 дараалсан стоп лосс зогсон бол тэр өдрийн ажлыг дуусгах гэж байна. 2 алдчихлаа, 3 алдчихлаа тэгэл тэр өдөр болоо. Өөр оролтыг битгий хар. За иймэрхүү хязгаарлалтуудыг бас мэдээд тэгээд ойлгоод тэгээ энийг бас мөрдөх юм бол арилжаанд бас амжилт олоход их нэмэртэй байдаг хүчин зүйлүүд байгаа. За ингээд анхаарал тавьсан явдалд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баярлалаа.